Үдээд очиж очиж юм уу тасчил. Энд хүртэл эрэхтэй л яах вэ? Тэр муу улаан цурмаа хажуу авиргандаа л үргүүлж хэвтэн үз юм. Хүнд гай болсон юм уу? Бас их байх юм ба. Тэй яах вэ? Догш хараасаны томлохч хөө. Монгол Улсын төрийн сорилд соёлын өвсгөлтөн шагдар сүрэнгийн гүрөөзрах юм аа. Шар гэгээ гэдэг сайхан зохиолыг манай уншигчд маань бидэн манай уран бүтээлчд маань бол одоо бүгд амтахгүй дээ. Энэ жүжиг маань одоо дэлгэцийн кино болсон. Тэгээд миний би хөхлосл гэдэг дүр дээр нь одоо чадан ядан ажиллаж байна. Тэгээд сайн зохиол гэдэг яг ийм байдаг. Сайн зохиол гэдэг бол үнэхээр бас уран бүтээлчээс бас шанцыг нь сөрдөг. Нэг тийм шимтэй, шүүстэй, уншихад өвөг. Энэ сайхан тарихт манаараа тарихын дондор нь ганц сайхан мэлая гэж бодоод байгаа. Толгойд битгий хэл дөшин дээр дэлссэн ч хагарахгүй дээ. Түшээд ханы баян бэс жамблын долоон үе дамжиж ирсэн гэд тамхил. Торомгор нүдэн бүсгүүчүүдийн аймаг зүйлд ирэмэрэн даавуу бүс бүгд байна. Торомгор нүдэн бүсгүүчүүдийн аймаг зүйлд ирэмэрэн даавуу бүгд бий. Халхын сайхан ирчүүдийн харааг булаасан булг суусар ганц хит хотго дарга ангийн хийц шүү. За хоргоо пүүс үзээрэ. За бүгд байна. Хоолоо гатж байна ухаар дуучи. Ерөөсөл хүний амьдрал юм да. Тэгээд бүх юм хоёр талтай. Нэг тал нь үртэй болохын одоо хүслэн болж байхад нэг тал нь үртэй мөртлөө дахиад хүүтэй болохын хүслэн. Тэгэл ерөөсөө энэ зулаа дээрээс ээж байгаа энэ нар энэ шар гэгэн дор амьдарч байгаа л ерөөсөө л Монгол хүмүүний амьдрал, Монгол ах үе, Монгол философи, Монгол үг хэллэг, ёс заншил бүгд энд багтсан. Ийм л гайхалтай уран бүтээл танд удахгүй мэдлэхнэ. Хоолоо тэгээ чамтай чинь ингээд наймаа ярэ гэхээр би багтаад нанчид түшгээр хотод багтаад байдаг болж. Хаш! Ой, чигчээ. Шар гэгээ уран сайхны кинога Invision, Dish, Look TV, Sky Media, Go Plus, Voo, Home Media-гийн видео сангуудаас хүлээн авч үзээрэй.